Үу вебстан 2 Марс бэлэгдээ гараад ирсэн юм. Гал гал биз дээ. Йоо ёо ёо биз. Үүх пистан жаас шиг өрдөг болчих юмсан. Гөөлөг. Тэ юу болт вэ? Бэлэгч гарч ирэл миний хаскер шаачлаа. Яа зя зя зя. За за за. Юу ч заа юм. Биш боро. Тогоо нээж инфо аваад гэж та. Одоо зураг шалгах хэвээр. Зөө. Лууча ондоо л доо. Тэгээ лууча ондоо штэ. 9 мэж ч ондоо штэ. Тэгээ 9 мэж чи 9 мэжийнхээ айтем аваа. Тэгээ луу бол хошнох штэ. Тэгээ нэг хийгээд араас нь дахиад хийдэг юм байхгүй. Тэгээ заавал God aura оруулж маруулна. Тэрнээс өмнө үхчихнэ God aura-г нь оруулахаар. Луу чинь ер нь жоохон хошнох штэ. Тэр хоорн гэдэг item чи. Зү баах мананы item TCM хоёртой байхад 9 мэж бүгд skill хийж штэ. Тэгээ хөлдөөж мөлдөгөө бүр гай бол штэ. Тэр тэгэл луун дургүй. Луу ядаргаатай. Item амар голно бас. За за, үржээ хийчихье. Үржээ хийчихье. Одоо луундаа шаалах гэж байгаа юм тэгээ. Quick лууг шаанаа шаа. Тэгээ дараа нь IC үзье дээ guys. Би одоо хэд гинэ? Хүүк 8 гинэ. Окей. Тэр хүүк 8. Тэгээ IC үзэх гэж үзье дээ. 12 өнгө гэдэг байна IC. 12:30-аас л тавьсан билээ. Энэ schedule нь яаж юм? Fixed байна уу? Roll юм байна уу? Анзаарсан байна уу guys? Өмнөх тоглолтуудаас. Битгүүн Falcon-ыг хальт би бичгээр л үзье. Яг энэ дээр үзэж чадаагүй. За юм ч ТБ хакер мэкер 2026. Дуусаад 30 40 м дараа гараад лээ. Ок. ок. Тэгвэл өмнөх тоглолтын сайн ажиллаж явах хэрэгтэй юм шүү дээ. Дуусчвал бас. Асуудал. Schedule өөрчлөгдөж юм шиг. Ice is nice. Хаскер араа let's go fighter. Окей. At your service. Аль нэг юм. Attack speed. Нанчхинхан тэ манай. Хаскер. There's a price on all their heads. No grave for you. Үу эвстан 2 Марс бэлэгдээ гараад ирсэн юм. Гал гал биз. Йоо ёо ёо пизда. Үүх пистан жаас шиг өрдөг болчих юмсан. Гөөлөг. Тэ юу болт вэ? Бэлэгч гарч ирэл миний хаскер шаачлаа. Тэг жаас бүр дараагийн түвшний хүн байна уу? Надаа бүр автчээс толилуулчлаа жаас. Аа, гөөлөг. Ямар овоо энэ авсан. Дахиад шаана. За. For the right price. Anything. 5 төгрөгийн орлого хийх боломжтой юм шүү дээ. Бүгдийг зарчмаар санагдав. Байж. За байж л. Хоёулаа пэр юм. Нийлчих юм бэл. With bones and spells I come. Нүрэн тараал гэхээс илүү жоохон battle байл гоё доо. Жоох биетэй л болчвол тэгээ шаач. Уус damage нөө. Миний борос дөрөв троол амар шиг. Энэ хүмүүс ямар гоё байлдаад наа тавьстаа. Чи одоо тэг миний хаскерыг нээрэл ингээ алгадаа алчдаг юм уу? Тэг өлгөөл алчдаг юм шүү дээ. Энэ шаман дийлэхгүй юм. Stack. Оо, энэ одоо. Одоо Beast Aura болохоор ингэж чанга зогсож байгаа юм тий. Or fists. It changes nothing. За юм даа яаж ч хожигдоод байгаа юм бэ? Ойлгохгүй юм байна оо. Та одоо бол Axe хоёртой л чанга харагдаж байна. Түрүүн удаа намайг яаж хожих вэ? Гайхалтай. Би бүр өөр бараг win streak гэж бодож байсан. Тий, just бэлэг гэж орж ирээл. Тэгээ сая хүний тусаг нь нэг л шаалаа хамгийн амар нь. Тэгээ нэг л өлөглөө. Тэгээ ийм item. Ханхүү л юм шүү. Ханхүүг бодгол. Хаста л. Урдаа нэг акц хоёртой л болчихсон. Not fucking behind. Акц. Тоглолт баалдаг шийдвэр нь өөр тийм байх. Зөө. Писта юм аа. Энэ ч угсаж жоох бол та. Энэ хоёр тороолын оронд бараг хоёр акс гаргачихвал хамаагүй амар байх таа. Ер нь тэгдэг байж. I shall not miss this. Ice is nice. А юу болох гэдэг юм аа. Ямар сайн мөнгөний реликгүй game тоглоод байна. 39 relic-тэй байна. Явж явж лунаа дараалан би нэг. Би роллох гэдэг нөө guys. Бараг луна дараалал. Скоп бол авч болж мод. Юу бол reroll тоглоод байна. Болог юм. За тэг relic нөхгүй. Одоо тэг байл тэр. Ер нь random шаах хэрэгтэй биш үү дээ. Ямар ч би дээл болгох. Мөнгө авах гэж гад гай боллоо гэв. Угаасаа эдгээр бүгд хэрэгтэй юм шиг байна. Өндгөл хэрэггүй байсан. Хэрэгтэй юм шиг. 3 нэрэл генерал. Тэгэл жоохон онцгойж. Би урдаа нэг юм тийм биш мэдэхгүй нэг юм тактик байсан бол угаасаа анхнаасаа гоё шахал байсан баг. Арай л урдаа юмгүй бол. За ТБ шаасан, Луна тороор шаасан, өчигдөр хаантар шаасан, бууддаг бас тоглосон. Одоо өөр юу дутуу юм? Би ч бас нэг кийзүүл саяхан нэг тоглосон. Гэхдээ энэ синержинүүдийг зохиогоод идэх хүн л аймар хүн байгаад байгаа юм даа тий. Тэр хятад гэсэн үнэн юм уу яг? Тэр хятадаас гаралтай юм шиг үнэн юм. Ой, цалтаандаа хийж байгаа юм аа. За биестэй бүр нөхцөлд дийлэхээр л болж. Нэг worth юм бэл. Cool. Тэрний хооронд гिचмээр санагдчих байна. Бинго болохоор өстой дөрвөн троол авар байгаад ч хэрэг алга. Уугаал галтастаа. Намаа тэгээ тэр нь 3 зуг болтол гарчихсан. Барахгүй шүү. Ойшоох. За бистийг ямар ч нөхцөлд дийлэхээр л болчихлоо. Барьер ба. Оо гоё хямдхан жил шүү дээ. Сайхан хямдхан жил байна. Тэр худлаа ярьвал энэгээрээ шаачна үстэй бараг энэ 6-аараа. Тэгээ энэ 7 armor тай шүү дээ. Тэгээд таскраа нуучих шаачна үстэй. Тэрийн disruptor гаргаад ирж байгаа. Оо тэгээ ингээ 3 4 шамаа. Гоё юм байна. Түрүү нэг шиг юу ч олдохгүй байх гэдэг юм шин. Тэгээ би ч түрүү юу ч олоогүй байгаа юм чинь. It's Commander Trezor. No grave for you. With bone. It's Commander Trezor. My spirit returns. Аа юм. Би бараг шалгац баха гэхдээ би энэ Axe буруу газар тавьчих. Дээрээс Night Aura-г нь оруулсангүй. Энэ ажигдах. Шалгац. Axe гоё газар байсан. Шаачих. Шаач. Йоо юм ста тэр Night Aura оруулж чадаагүй бүр яг тэр гэжсэн. A new moon. Телескоп. Тэн Трамп ч гүйж хийтэлтэй яваа гэнэ. Телескоп бол сайн гэж. Sacrifices have secured our triumph. Телескоп хэрэгтэй. Телескоп бол чи нөхчч донь л байт. За энийг шаач та. Одоо да амьдрээ дөө. My spirit returns to flesh. Өөр ялж байгаа юм. Бүгд хоёр болсон юм шүү дээ. Айгүй сайн болсон юм шүү дээ би. Одоо тэгээд ролд бол орол. Өөр хүлээх хүн байхгүй, өөр ерөөл байхгүй. Бүгд 7 8 тавьд. Энд ямар crazy юм бэ? Ам ам шаац бүрүүд тоглоо. Өө писта. Гэтэ яаж хожих уу намайг энэ хүнд ихтэй? Яаж хожих уу писта? Тэд яаж хожих уу, яаж хожих уу, яаж хожих уу хэлээд өгөөч пизда юм аа нэрнгээсээ. Ингээл бүр аймар стрессчдэг юм аа пизда. Бүр энийг хардаа одоо ингээ ном шаацсан бүрүүд хоёртой яах вэ тий. Тэг нөгөө хэдийн юунит хардаа пизда. Яаж skill хийгээд авах уу энэ хараал эзэн Лена Бихан. Тайма. Тролл уу наашт би. Дөрвөн тролл авра мавраад тах шүү дээ. Тэгээ шаахгүй байна. Би юм өгчдөг байхгүй даа. Хүрний анд чиг энэ одоо энэ минь гэрээ мэрээ хийхгүй юу бас дээрээс нь энэ манай. Бүр яг үгчээсэн шүү дээ энэ бол. Байж болохоор байлдах юм ба. Тий сая хүн бүр ямар ч боломжгүй юм биш та. Манайх 100 байлдахад 99 төр шаа. Бүр батаараа биш та. Яг шамаа орж ирэл авна л да би. Шамаа нэг даахгүй л дээ. Тэр шамаа арай аймар шамаа. Ингээ бэж хал нэг хэсэг. Телескоп хэрэгтэй байна guys. Телескоп хэрэгтэй. Тэгээд нахиа хийчих хэрэгтэй. Уг нь телескопоо даръя гэж бодож ирсэн маа шамаа орж ирэхгүй. Шамаанаас өөр хүн шаалгаар шаадээ. Стайма. Гайхаа л байж. Шаас нь хаана вэ? Орцсон гоблиныг хүртэл хаг шаана үстэй би. Тэг манайх ийм аймар damage тэр. Энэ даазал виста грип дарсан уу сая. Маа даазал ерөөс грип дарахгүй санагдаад байх юм. Энэ вистаг мана болгыг урд тавьсан шүү дээ. Ард тавих хэрэгтэй. Окей, даас. Одоо нэг тролл гарч ирэл гоё юм болох гэж байгаа сте. За цэвэрхэн саллаа. Нэлээ цэвэрхэн саллаа. Дараагийнх дээр бөмбөлөг хагалцгаа дээ баста. Скоро дарна. Тэгээ зэвэлэгдв. А телескоп авчицгүй. Би энэ үжил телескоп бол сориндоо. A new Писта. Амжилтгүй шаасоо писта. За шууд дарах юм байна. Тэр гоо гурав жил болж. Яг үнэндээ писта шаач тиймэр. Энэ айлын энэ гурван Феникс нь маанаг баачка шүү дээ. Тэ хожчихдаг шаас уу. Самаа. So With bones and spears, I Оо энэ хараад л эцвч докторчд нийлэхгүй мүү? A nice. Писта дөрөв тролл авраг болоо шаа тэ. Писта жинк бодлоо зэнэ писта энэ рол. Жинк дурглаа шааж байна. Амайцны нэг төгрөг. Өөрийгөө тайвшруулаа шаагаад. Би сталаад тэгээд item бол үзэж чадахгүй юм байна те. Зэвсэг гэж юм байл байгаа те. Бүр зэвсгээ илүүлэх юм байна та баг. Үнэхээр зэвсгээ илүүлэх. Авах гэхээр жижиг item нэг шиг байхгүй. Маш үзье. Анхуу хийж болчихлоо. Энд ч халаатай юу? Нэг л гараад ирв. Брокер лээ. Одоогийн байдлаар л гарч ирэх ээлт бол нэг ширхэг ч. Энийг шаачих уу? Ер нь л өөр ал хэрэгтэй. За, их юмгүй болсон. Тэгээд хийж одоо гарах social хэлбэрлээ да бараг. Хийцгүй болчихж байгаа шүү дээ. Ямар лай. Би reroll тоглох гэхдээ ямар boring юм бэ те. Тэг үнэхээр л уйдгартай байдаг наац. Хүмүүс яаж байга reroll тоглоод идэв бэ? For what? Үнэхээр л амьдралын ирэхээр л reroll болчих. Дүү манай лобби ч бүр нэг нэгээ бүр аймар идэлцэн юм байна шүү дээ бүр. Энд бол танготай, энэ танготай. Тэгээ баах зодуулсан уйлсан хүмүүс юм аа. Уйлах байлуу те. Тэгээ хоёр уйлсан хүн байна шүү дээ. Тэгээ ингээ харсан чи манай лобби ч бас нэлээ эдлэгдсэн юм биш үү. За, дөрөв дараалал хожино гэж байх уу? Тэгээ тэр дөрөв авмаар байна уу? Тэр дөрвөмийг зайлуулмаар байна уу? Өө, энэ одоо ямар ч хэрэггүй дээ. Яг л ингэж дээ ямагт л хэрэгтэй л. Тэр дөрөв тавран маврын бас орж ирж магадгүй л юм шиг. Хамаагүй биз та. Хамаагүй. Дан дэмэж аваа үлдчихдэг зүг үү? Хамаагүй. Скади аваа гэж штэ. Тэгээ Скадыг шааж та. Юу юм айц байсан ба штэ. Голог. Нэг хүн бол аймаар л алхлаа. Майц ч аймаар ажиллаж байна. Энэ Скад ч ямар аймаар ажиллаж юм бэ гэтэл дандаа дээр. Commander's Ice is nice. Оо, бүр мөнгө барина уу. Тэр снайпер телескоп байхгүй, снайпер тавьж болохгүй аймаар. За, тэр Beast үү Centaur татгаа ер нь нэг ингэ болонгоос шаа. Тэгээд дааз маслаж байгаа. Энэ бүр өмнө өсөж байгаа. Самраа авч үлдэх юм уу? Гэтэ энэ майц байнга ажиллах юм аа бас. За, хоёр хожил. Тэгэл тэр дөрвөөс нэг зөгтөг. Нэг ч тэр Аа, тэгээ 6 Knight-аа л оруулах юм шүү дээ. Энд бол Faceless болж гин, Red-с Red-стэй. Тэр одоо тэгээ Sweet л. XD ч аймар болж байна. XD гэнэ саяных юм байла. Тий. Zenith ч аймар болж байна та. Zenith гал гал. Энэ хүн тэгээд 9 хүрээд тэг яаж өгөх юм бэ? Энэ таарсан болж ёо өөрөө ёстой. Энэ шанс байхгүй шүү дээ. Тийм үстэй 29. 31 дээр шанс байхгүй хаа тийм ингээл дуусчих. Өөх би арай сандраа дарцал та. Сандраа дарцоо. Сайн манай Луна арай мэдэхгүй ном мом алаал өгч шүү. Алгал болчихлоо. Эргээл харсан манай Луна бай. Бүх алаал өгч боллоо. Одоо би бол тэгж л харлаа. Бүх мөх байхгүй. Арай солино. Нөгөө талаас бол энэ нэг барцах байсан. Одоо харин манай Лунаг тэр снайп нэг л зохиолч санагдаад байна. Дээр. Аа через каунт цаан зурддаг болсон дөө. Tier 3-аар random цун баха тий. Өө элемент бүр алуулсан юм шүү дээ. Би бүр элемент энийг ч дийлээгүй шүү дээ. Би элемент mage жоох саа зоод байсан шүү дээ. Тэгвэл damage тэй item авсан авсан. Палладин малладин юу вэ? When you play with Lena, you tend to get burned. Wolf in man's clothing. Энэ удаа амьдарсан байгаа даа. Маж солидо. Яг үндэ маж зүгийг аваад үлдчих. Нөгөө л ашиглаа. Э тэрдээ ч тий. Яг л акер нэршүүл хэрэггүй. Дэмэж шаач тий. Одоо жоохон ингэж. Нэг хүн рүү item орчих. Би баялаа. Its commander trusted you. За 6 night ормоор байна. DK Wolf in man's clothing. Аль элемент ингэж ажилладаг шүү дээ. Элемент дээрээс нь buff авсан шүү дээ. Хүрний найз шиг телескоп байхгүй чи ийшээ наага орчуулж бас арай дэндүү. Миний яаж болдог. Яг л унаад нүүрнийг нэг шаачдаг л шүү дээ. Гадаа. Яг гэхээс яаж. За, энэ шаманууд очтой. Яа, үнэхээр л аймар damage item нэмэхгүй байхгүй да. Юу үлдсэн гэнэ? Шаман, шаман. Тийм beast. Нархал staff шиг байна. Staff. The Dawn Star rises. Тэнэг тоглоом. Ганц night хүчтэй шээ. Ямар юм. Сууц дээр элсэн юу шүү дээ. Тийм шүү. За, энэ л. Өгчгүй юм уу ста. Баярлалаа. Thank you. Баярлалаа. LC-г гаргаж байгаа шүү. Энэ Бунагийн уртлын LC байгаа шүү дээ. Заавал нэг дөрвийн night хэрэгтэй л дээ. 6 night. За, item аваад item аар л хаж штэ. Тэгээ одоо хоёулаа гарч ирж мэрэг. Time to save the world. Yes. Good luck яага өдөөд наа. Аль нь 3 төгрөг нэг юм бэ? Стикер. Одоо шаваад чи. Сая зүгээр тус алдна гэдээ айгаад ер нь өрсөлдөө мөнгө. I cannot outsmart them. I will outfight them. За, баахан шаманууд байгаа да. Хүний энэ ч ажиллагаа өрөөл ажиллагаа л байх. Ярих юм бол. Тэл биста цохиж нүддэг л юм аамаар. Хоёр шаман байгаа шүү дээ. Тэр өдөө тэгэл бэлэг гэж л байгаа болов. Бэлэг гэдэг юм байна уу? Тэгээ ширхэгч бэлэг алга биз. Оо гоё жаач жаач. Тэнийг ашиглая да. Энэ хөгжил мантаач утга учиртай. Мар Giant ажилласан байна гэж байх уу? Баярлалаа. Эцэц бист тэгэл өдрөд юм. Тийм, дөрөв үзэх ёстой байх энэ. Тэгээд тав аваад яг хожих юм уу би? За, мэдэхгүй, мэдэхгүй. Ёстой мэдэх юм тийм. Мантаа авахгүй л байгаа юм. Дахиад шарандаа нэг бүү гэж. Би шамаар гаргачихгүй байх юм. Энэ шамаар азар мяа авраад ах шиг байна. Тэгээд би шаагаад авсан. Гаргачлаа шүү. Өөр нэг юм маань тас өөр үзсэн шааж. Гэхдээ би X-ийг цогцдсон юм байна шүү дээ. Again. Яг ч шаацсан юм шүү дээ. My giant Seka were so good гэж байна. Лунагаа хамгаалчихад л болох юм шүү. Энэ giant-аас та ингээл. Яг аа нагаад болсон. Эднийх ер нь giant дээрээс асуудал үүсдэг юм шүү дээ. Тэр марсгүй. Халз үзэхгүй бол болдгоо юм. Энэ Knight-ууд томрох бас нэлээд том шаад штэ. Тэгээ энэ хэдэн Knight-ууд ч нэлээд урган штэ. Ийм штэ. За, тэр тавч авах юм чам л та. Айл бол Giant дээр ихтэй харагддаг юм. Тэг золжилгүй байх тэ айл. Чагнагдаа шаагаад амар хэцүү биз та. Тэг хөзрөөрөө л биз та. Айлынхаа нүдэн дээр нь юуг гаргаад молоо гаргачихсан тоглоо шаагаад биз. Май цалаа. Хэрэг байна байна хараал эцэж айд гэдэг нэ. Мөч мээр л тааг л болж байгаа л даа. Цэцэн л айтемнуудаас маань л ирлээ. The Eldworm comes. Арчааг шаац бас апд бол бач чадахгүй юм. Ирэхгүй нэ хараал ийцэн маа. Болжээ. Thanks. Нэг юм магно, нэг энэ хоёрын магно сож сож. Ста. Тэгээ every day шааж нөө намайг. Би энэ писта хож хож. Ямар мундаг үз таа байдаг тий. Би бүр арай л хаг шааж юм. Манайхыг бүр. За дуусчээ. Энд одоо юу ч гаргах нэмэр. 6 дараал нэмэргүй. 6 дараал бол бодод. Яараа ингэж скоп болохоор бүр лалрын байдаг байхгүй юу? Энэ өгч. Тэрнээс Луна маань булангаас зогч исэн болж энэ дууссан. Нэр ингээд телескоп болохоор бүр энэ лалрын юм болж байгаа. Арай гарч байгаа. Тэр бүх юм гарч штэ. Энэ хууд хот биш та. Элементал бүр худлаа. Элементал бүр худлаа. Энэ хэд ч хага зэ тавард бол юм. Надад олж тэт шаастай л. Харсангүй юм. Аа байж та биста. Thanks. Байж холт холт. Наа нөгөө нэг хоёр юм өгсөн чи байна. Аа байж guys. Байж та. Та үти яриатай шүү писта. Jungle-аас нь унааш телескоп. Та unlucky XD. Jungle-аас унааш асуу. Амаа. Үнэ шаа.. Нөөс телескоп бол энэ хожиход хэцүү хөгжлөө. Та ингээд луна хамаг юмд ороод лай болоод. Тэнцээ сэгсрүүлсэн шүү дээ. Ста тэр үз та гэрээ өмсөөд баг алчих юм. Тэгээд дахиад сагсруулчих юм. Үу яадаг хог вэ? Аа, байраа сольдог байж юм та. Угаасаа л өрж байгаа л та. Тэгээ угаасаа л өргөн штэ. За. А, уг наадтай л намайг хожил гэж уг нь телескоп өглөө. Гэтэ зүггүй юм штэ.